Hey guys, та бүх яг одоо Lemon Press-ийн Lunch Hour podcast-ийг үзэж байна. Ингээд шууд гол яриа руу харцгаая. Тэндээс ашиг хийх гэж орж штэ. За одоо богн хуцаандч байх тийм муурт хуцаандч байх юм уу? Ямар ч юмсэн, бага үн дээр нavaaд их үн дээр зарнаа гэдэг философитой орж байгаа юм аахгүй юу? Тэнгүүд би яг ингээд нэг хിവэрэ байх юм ягаад авах вэ гэдэг асуулт гарч ирж штэ. Токнолточ амар ойл монтороо зүгээр авчдаг. Тэр боломжийг л бүрдүүлчих. Заавал доллороор оччих авах шаардлага байхгүй болох гэдэг аахгүй юу? Бидний зорилго бол эсэргээрээ энэ салбарын чинь Ата уламжлал банкыг байхгүй болгохноо л гэж хүн яриад байдаг ч тийм ээ. А стэбэл койн хөтл ийм асуудал дунж болtiin биз штэ. Захийлээ ингэ дунслыхчлаа штэ гэдэг юм болсон. За тир чи нэг ийм доминос гэдэг шиг ара арасаа ингэл хүмүүс мөнгө алдаалт тэрнтэй нь холбоотой баахан шоом гараад шун гарахдсан ун доош аснаал тий. Тэгэд тийм юм болсон. Бидний подкаста бэлтгэж үргэжтгийм студийн цахины судал дээр Монгол DeFi компани гүйдэх цахилт тулх хөрс зэрт мэн. Подкаст манд тавтай мэрл. Баярлаа. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За би ойрын баг 10 10 дугаараа уламжил төрөнгө оруулалт ерөнхидөө крипто баг яриаг уу. Нийлэн удаж чинаа тэгээ энэ крипто салбарыг яриаг удаж чин тэгээд Энэ удаад ерөнхийдөө яри гэж бодоод жоохон тэнцвэртэй байх хүүднээс тэгээ сэтгүүдэ тэгээд өөрийн чинь хоёр тавчирсан байгаа. Эхлээсээ өмнө гол яри арга орохос өмнө өөрийн чинь тухай яри. Тэгээ би болохоор өмнө нь дандаа ингэ зовшинхой тухай өөрөө танилцуулчихдаг гэсэн чинь жоохон хүмүүс ингэ өмнөөс нь ярих гад байнгээ бодоод ирсэн юм шиг лээ. Тэгээ өөрөө нь танилцуулдаг болж байгаа. Тэгээ өөр хаан тухай бид нар тэр чиг өөч чие карьери нэг юм замл лээд нь штэ. Яаж авч байгаад энэ салбар руу орсон гэдэг. Би их сургуульд багта Англид Лондонд програм хангамж инженерэр төгссөн. Тэгээд ер нь багасаа манай гэр бүлийн бизнес өгсөн IT гин бизнес байсан. Тэгээд багасаа сонирхолтойч байсан. Тэгээд компьютерийн тоглоом болон янз бүрийн програм хангамж судалж чагаад тэр үгээрээ англи хэл сурхаар болоод тэгээд 2017 онд төсөөд англиас эренгүүтэй Grip City компанид ороод тохиойдэ бизнесийн газарт нь шууд орцсон. Маркетинг төр одоо нэг инженерийн биечлэнэ мэрэгжилтэй ч гэсэн маркетинг дэр арай жоохон чадвартай гэх юм уу тий <coughs> ярианы талаас аж тэр хүмүүст олцдоч тэр тэрэн дээр аваад даваалтаас болохоор Тэнчин орох гэж шийдэт. Тэгээ бизнес газар таа байж хагад сүлтэй 2018 он ус ихлээт бизнес газар хаа захрилгий хийгээд тэгээ туршилтын хуцаанд байгаад тэгээ Тэнчин нэлээ олон мэддэг хүмүүс зөндөө байгаа юм чинь тэгээ суралцаад ингээв явсарагаад 20 оны ихэр Монголын финтек альбанд манай байгуулгын гишүүнэр хэлсэд тэгээ гишүүнэр хэлсэн багтаас тухайн үеийн гүйдэх захрилт маань болдоох гэдэс нь одоо Step Group тохойд үйдээс одоос тустай IT гин компани компан байгуулаа явьж байгаа. Тэгэхээр тэр үед финтек альбандс ороч игээд part time-аар орж үүсэж игээд тэгээд за 9 сар оронлцоод үзьегээд 2 жиллийн хугацаанд бас төнджээ. CEO гүздэх цаг хэрлийг явасан. За тэгээд мембрууд хэлсвлэх нго байгууллал альбандуд байгаа шүү дээ. Тэгэл танаа холбоот чин даватал нэг юм яагаан манах танаа хэлсэхтэй ингээд уг бүгд дээр нэгдэд явмар гэдэг. Тэрийг бас митэхгүй чадахгүй өнөөдөр бас зөндөөсэн суралцаа явасан. Тэгээд гүшүүдийн ха тоо бас тодорхой хэмжээнд нэмэгд. Ингээд явж байгаа 2022 оны 10 сарын 11-р оны юу? а 21 оны үед 21 оны болоор манай Grip City компани өөрөө арттай нэг л хаалт ажилладаг арт сан хөгжлийн бүх програм хангамж сурс систем одоо арт ап гэдэг байгаа тийм арт апийн хөгжүүлтийг бид нэр хийж байна. таксиг бол бид нар хийх гээд байгаа. зөвхөн арт ап одоо тэгээд сурс систем. манай одоо Grip City бол банкны сурс системийг одоо 9 арилжааны 12 нисэн ашиглаавьж байгаа 200 банк бас хийчихлээ. тэгэхээр яг энэ салбартаа л мэрэгсэ яг юм байгаал. тэгээд тэ ажлааны хүрээнд тейд нь тэр нэг ойр ажилт өгөөж хагаад ган зэрэг захирал намайг удаа тохойд дуудаад одоошд нөгөө замлаласаа одоогийн компанид л шууд явчихж байгаа цаг юм нэг үднээс. Одоо ингэдэл ерэн stable coinтэй холбоотой төслүүд байдаг ингээл хэлцээв явуу байгаа манайдэр. Тэгээд нiläн олон байгууллагуудтай ингээм хамтрах чинь. За, IT-ийн үднээс, партнер үднээсээ үср grip city-тэй бол хамтраад ажиллана. Аа, яг юмаа мэддэг, яг энэ салбар дээр ажилласан туршлагатай. Тэгээд өөрөө бусдос fintech байгууллагуудтай ажиллаад үдцсэн юм хүний та их зэрэг хэлээд тавьмаар байна тэд чинь сонирхох уу гэдэг тухайг өрөндөө уулзаа сучсан. Тэгэд би бас дотоо компанихандгаа ярьж чаад одоо нэг хоёр газар зэрэг ажиллах чинь бас нүлээн. Асуудалтай зайнаас ажиллах, тэр шинэр компани байгуулах гэдэг. Тэр тим юмнуудис болохоор нүлээн боддож байгаа тухайдаа за яварчсан нэг шинэ төсөл байгаа юмшаа. Өөр хэмжээнд тултлын яват үзээд орж исэн. Тэгэд хөрөнгө оруулагч нартайгаа уулзаад бон өрөө энэ компаниг эхлүүлээгээд шийдэд тэгэл тухайд одоогийн ярьж байгаа энэ Monten Defa гэх компанид орсон ингээд явж байгаа. Юу нэг бол нилээн богнор би ч одоо ажиллаад басна. Яг энэ салбартаа ажиллаад team act руу дааг ууник 5 жил болж байна тэ. 6 удах шил рүү орох гэл ингээл явж байгаа гэсэн. За Монгол DeFi юу хийдэг компани вэ гэдгийг хоёлаа ярьнаа. Тэгээд яг хэв сайн нөгөө хилж гин зүндэ олон хүмүүс нীলээд тийм төслүүд явж исэн ч гэсэн ингээд нэг өдөр тохон хөргтэйсэнгээд уtsx эзэмшгчдийн бүтцийг харсан. Компанийх нь нileen олон хүн гээд имлээ оо тууц юм уу тэ алан гүшмэтэй байсан. Тэгээд дэр дунд нь олоо бидний мэтгэр оо шаарк го төртл бэ димээлээ. Тэ. За тэрийг дэгээ дэлгэрүүлж ярья. Ямар ч исэн Монгол DeFi гэдэг компани хоёлаа твл үл ажиллагаа ярьж тэ ямар үйл ажиллагаа явуулдаг. Монгол ТФ-ийн хувьд бол инженеэр Stablecoin гаргасан. Монтгээд Монттай холбоотой юуны хөгжүүлэлт, за цаашд нь нөгөө интеграц хийх, Монтег хаан ашиглах юм тийм Монттай холбоотой ямар бүтээгдэхүүнүүд гарч болох юм гэдгийг одоо чиглүүлэх юм уу, хөгжүүлэх чиглүүлэх, тэрентэй холбоотой заавар зөвлөгөө өгөх ийм үйл ажиллагаа явуулдаг компани байгаа. За ирээдүйд бол мэдээж шинэ блокчейн, DeFi гэх хүмүүсээ гээх юм ярьж байгаас төлөвлөрсөн бас санх үгэл. Тэгэхээр энэ дэр бас яаж оролцох юм? гэдэг аж судлал явьж байна. Одоо байгууллагч бүх хүмээ бас хартан гэж ярихад бас айн хэцүү шттэ тий. Бид нар stable coin үрсэн гаргая гэж бодсон. За тэрнийг ямарсан хэрэглэнд оруулая гэж бодсон. Энтэй холбоотой өөр ямар бизнесуд хийж болох юм. Одоо хамтрагч одоо сайн ярьж байна. Туцгийн гүшүүд хөрөнгө оруулагч нарыг ашиглаад тэднийгээ дэмжих ямар бизнес үү хийж болох юм. Нэгэн толуулал орж байгаа юм чинь хэрэглэнд нэвтрсэн ийм бүтээгтүүн гаргая гэж гээвчих гэсэн. За энэ салбарыг юу нэгэн жоохон сонирхож үтсэн юм уу? Гадарлагдаг, мэддэг хүмүүс stablecoin гэдэг ойлголтыг ол мэдчихэж байгаа тий. Бүгд сонссон байх ёстой. Тэгээ. За, юу нэл stablecoin-ийн зах зээл бол дэлхийн нэг төр навж үцсэний бол том аа тий. За, дэлхийн top 10 stablecoin нийлээд нэг 160 тэрбум долларын зах зээлтэй. Тэгээд за нийтдээ нэг 180 гаруй тэрбумийн зах зээл тэрбум долларын зах зээл байгаа хэрэг гич бат чинь. Тэгэхээр яг одоо тухайн үед 21 оны 10 сард тэгээд stable coin гаргы. Тэгэхдээ тэгэхдээ төврэгтэй ууж аа та төврэгтэй аргамц stable coin гаргы гэдэг тэр сэтлэн яаж гарсныг. Одоо тэр үед тийм хэрэгцээ шаардлагууд гараад ирсэн юм уу? Тухайн үед нөгөө крипта салбар Монголд бүрэн болж явах үеийг шүү дээ. Тэрэн дээр ер нь би бол санаг нэ гараагүй. Ган зэрэг цэгрэл, ган үеийн цэгрэл гар дээ. А то такси э 간цэрэг цэхэр л. Аа тэгэд манай diversifyн залуучууд байгаа. Одоо манай бас хвцэж одоо манай яг нь Monty smart contract-ийг хөгжүүлсэн blockchain дээр нилийн туршлагатай шин компани байгаа. Яг энэ дээрээ төвлөрсөн. Тэгэхээр эдгээр хүмүүс манд нийлээд ер нь хөгжүүлэлтээ хийгээд аудитын оруулад бүх соорэйн ер нь бэлтгэсэн байсан. Тэгэд яг нэг бол лонч хийхээс өмнөх юм уу? Зах зээл дээр нэвтрүүлэхээсээ өмнө манай компантай холбогдож исэн тохойд би очиж уулзаж тарад нөгөө өрөнд нь уулсдаг. Тэр процесс эхэлсэн. Тэгэд заа за оо кей гэдэг юм уу тага танилцаад мэдээлүүд аваад өмнө ч гэсэн гэхдээ блокчейнтэй холбоотой оо та хөвжүүлэлт судалгааг бас Grip City дээр хийжээс очроос бас түүхий байгааг уу тодорхой хамжийн бол мэдчихсэн баяр хайцгаа ороход дараагайгүйс тэгээд ер нь хүмүүстэйгээ мэдээж уулзаад хоёр цагтайга уулзаад шинээр хөрөнгө оруулагч нартайгаа уулзаад бүгнөрөө ишээ орёо гэдэг 10 сартай яг нэгцэн байдлаар ашигтүр гаргаад тэгээд компаниа ер нь байгууллаа гэдэг тэгэл компаниа байгуулалаа нэг хүнтэйгэр өөрөө байгуулалаа араас нь хүмүүс олох даалгавар удаавал т бизнес үйл ажил менежер одоо нэгтлэн гэл одоо бол 3 үнийлбэрлт хүнтэй байгаа тэр тэр хоёроога бол аюу багнах хуцаа таалаа тэгэл гэлс араас нэхлүүлээ явьс аюул ажиллагаа на аутсорц байдлаар буюу ингэдэ өөр өөр багийг гаднаас бүрдүүлээд ажилтдаг юм билээ шүү дээ тийм гэсэн ааа тэг технологи За хоёлын ээс үргэлжлүүлж ярихаас өмнө ямар ч ийсен стейбл койн гэдэгтэй тайлбарчилж үү. Стейбл койн гэж яг юу хэлээд бид та ярих гэдэг юм бэ? Блокчейн дээр төгрөгийг токенжуулаад гаргацсан л гэсэн үг. Одоо бидний хувьд бол монт бол стейбл койн гэдэг нь өөрөө бол тогтвортой токен гэдэг бүгээра доктортойгоо гэдэг нь оо та нэг ханьс чингэл биткойн бусад төрлийн ингл алткойнод те бүгд ингл савлаал хүм авцсан байж байгаа маргааш нь харахад бүх хөрөнгө оруулалтаа алдчихэж хэслэл те нэг өтгөр нөгөөдхийн солигсоор өтлөх хуцаа алдаал баг мөнгө алдаал фи ингл шимтгэл төлөөл ингл явуулдаг те хэрэг одоо доллараар аргамжсан стейблкойноодыг үргэлж үргэлжлэн ашиглаж байгаа нь үргэлж нёгийг харъцах нёгийг одоо нэг стейблкойны арт нэг доллар үргэлж одоо арилжааны банк те за эсвэл алтаар баталгаажсан бол үргэлж тэрэнтэй дүүж хөх сэжний хөрөнгө арт илүү давуусан байдалрд ч тийм үү 100 биш 200% оо баталгаа гаргацсан ард нь за тэгээд хамгийн сүлд нь алгоритмк гэж оо та нэрлэдэг таа оо өмнөө ардаа баталгаажуулалт аар биш алгоритмэр кодор кодор гэсэн үг тийм кодор бэрдэг тэр нь нэ, ямар нэгэн байдлаар оо баталгаагаа алдахгүй гэдэг тэр кодол тэр баталгааг нь гаргаж өгч байгаа хөөхгүй тэгтээ тэр код нь бол алдаа гаргаад ингээд бах хүмүүс мөнгө алдсан кейсүүд олцонтой гарлаа шээ тэгэхээр төрлүүд нь ол дотор байгаа товчор хэрэвэл үргэлж унчин нэ доктортой хадгалдаг блокчейн дээрх токэн гэж хэлж болно даа. аа доллар те блокчейн дээрх доллар блокчейн дээрх төгрөг. За манайх бол л яг энэ доллараар аргамжтсан байгаа. USDC, USDT гэх гэдэг адилхан. Монгол Tether гэдэг бид нар нэрэлсэн. Угсаа нэгэнд хийцэн байгаа юм ийм дөрөөр гал ота хийцэн байгаа واخгүй юу. Нэг шинээр бас хийцэн юм бас биш. Тэр энийг гаргацсан монголчууд мань энийг ашиглая яваасаа заавал доллар руу хөрвүүлдик. Заавал нэг өөр улсын мөнгөнд дэвсгэртик авчиж бас токеныг авдаг те. Зүгээр төгрөгөрөө очиод ямарч бирджээс такон авчдаг хөрөнгө оруулалт хийдэг зэйл авчдаг трийг одоо хийя. блокчейни гүрн болёг л манай компани одоо явж байгаа. хамгийн энгийнээр ер нь юм тэнцлэл гэсэн нэг тэнцүү нэг гэдэгшиллээ. нэг тэнцүү нэг гэж. за саяа бол дөрو төрлийг хэлجээн тэ. за дахиад баталгаажуулаад би хэлجий. fiat мөнгө буюу одоо энэ value тэ. мөнгө төгрөг, доллар. за fiat мөнгөөр ингээ аргамц аргамжтсан stable coin гэж байгаа. за алгоритмаар аргамжтсан буюу хань код ажиллаж идэг тийм багаа. За түүх дээр батлагдсан гэдэг нь хань нуда алт юу ээ тийм нэг юм бит. Одоо бүр тогоор гэж гараад байгаа. Тийм янз бүрийн үйл зүйлэр ингээд тэнцдэг нэг тийм байдаг. За тэгээд криптогаар бүр койноор батлагдчихсан. Stable coin гэж байдгаа. Ингээд за юм дөрөнт төрлөө гам байх тий. За танах халны, монт халны. Монт халны гэх юм. Одоо fiat-аар батлагдчихсан буюу Монгол төгргөөр батлагдчихсан. Аа. Одоо зүгээр энгийн жишээгээр ярил л да. 1000 төгргөөр монт авлаа гэж бодоход Мэнг төрв юм. Манай дансанд орж ирчих жоог байхгүй. Арилжааны магад дээр байршицсан. Тэгэхээр тэр орж ирсэн хэмжээгээр бид нэллийдийн минт хийцэн. Билэн бага монтаар нөгөө биржүүд дээр байршуулсан бага монтаа төр төр хүний данслаа бичнэ. Тэр хүн тэргийг ашиглаад босоод одоо ослолуудаар хөдлөж аавн. Санхүүгийн үйлчлэгэнд оролцсон хөрөнгө оруулалт хийдикч юм уу те. Одоо бидний цаашдын төслүүдийн үр шимийг монтаа ашиглаа хийч нээх гэсэн. За, ер нь бас энгийнээр хэлэх юм бол 1000000 монтаа авлаа гэж бодоход аа биш 10000 төгрөгөөр хөдлөж тэгнэш зөв тий. За тэгээд тэрний хаин ийм fiat мөнгөөр баталгаажсан аргамжж гцэн stable coin болохороо банкнд заавал тэр бэлэн мөнгөнд байж явах хэв шигтэй тий. Одоо ингээд тэнцүүлж штэ нэг төгрөгтэй. За зах зээл нь болохороо Монтийн зах зээлний 1.5 дөрвөн төгрөний зах зээлтэй. Тэгэхээр яг тэрнтэй тэнцэх хэмжээний мөнгөийг банкнд байлгаж байгаа гэсэн үг тий. За тэр тал нь санхүүгийн байгууллагууд тий. За тэр талар нь. Одоо нөөц хөрөнгөний талар ярих ч юм гэсэн үг шүү тий. Тэгэхээр хүмүүс авчаад энэ чинь одоо төрөүний юм дээр гэхдээ нэмэд нэг юм хэлэхэд дандаа өргөлж нэг их хацах нэг гэдэг нь олон бирж дээр гарах юм бол бас жоохон хилдэлцсэн ягаг үлэ арилжаа хийгээд хүмүүс чинь зархад бэлэн байх хэрэгтэй. Ходлож авах бэлэн байх хэрэгтэй. Тэгэхээр бид нэр өөрөстэй төрэн дээрээс оролцсон юмдык нөөц хөрөнгөний хувьд одоо байгаа 1.5 тэрбум маанай арилжааны банкн дээр одоо төр зүрээн богино хугацааны хадгаламж за эсвэл банк санхүүгийн байгууллага эсвэл өөр санхүүгийн хамтардаг байгууллагын бонд хэлбэрээр богино хугацааны бонд хэлбэрээр бол барьшаад тэр тэргүрээр зардал отов нэг ажилтны цалин, судлаа, дараагийн интеграц хөгжүүлтийн ажилтнуудад оролцоод ингээд явж байгаа гэсэн. Нөөцийн менежмент гэдэг юм нь өөрөө айгүй чухал тийм ойлголт болчиход байгаа. Хүмүүсийн мөнгийг зөв зархран зарцуулах гэдэг асуудалтай үүдч байгаа байхгүй байна. Тэгэхээр тэрийнхээ илт топ байдлыг хүмүүс зарлах, за тэрүгөрөө эрсдэлтэй хөрөнгө оруулалт хийхгүй байх гэдг нь одоо яг дотоод нөгөө дүрэм журмаараа хязгаарлагдтай байгаа чинь. Икгэр юу гэсэн үг вэ? Одоо нэг хэвсэндээ тинд тинд 1.5 тэрбумыг яг ингээд хадглаад байж хэ сангийн хэлбрээр мөнгөний захын зарцуулалт ихэж хөрөнгө оролт ийж өгөөж авах юм уу? Сангийн хэлбрээр бол биш. Яг сантай төстэйгээр хөрөнгө оруулалтын сангуудын ирээдүйд хамтран гэж боддож байгаа. Гэхдээ одооор бол яг байршуулсан хэмжээ зүгээр төндэй бэлэн бол сухахгүй байгаа. Хөрөнгө оролт ота хадгаламжч юм уу те санх харуул бонд гэх мэтчилэн тийм зүлүүдэд бол хөрөнгө оролт хийж яаж байгаа. Хүмүүс ойлгохгүй ингээд гайхаж магадгүй. Яагаад тэр мөнгө зүгээр байхгүй юм гээд ота монд их хэмжээг авлаа гэж үдээ л та те. Түл зүгээр банкн дэр ин а өөртөө банкны их үүсэл болчиход байна шүү дээ. Тэгэхээр тэрийг бид нар зүгээр байлгахгүйгээр тэр ч тэрэнгүү хүмүүс авахгүй одоо зах зээл дээр бид нар харж байгаа шээ. За Монтиг авсан хүмүүсийн таа юм байна. Тэ demand юм байна. За буцаага хөдөлж авч байгаа нэг юм байна. Зарах гэдэг нь юм байна гэд. Тэгэхээр их хэмжээгээр зарах гэдэг бол мэдээж тэр хүмүүсийнхээ бид нар хөдөлж авах ёстой байхгүй үргэн. Монгол ТФ гэдэг компани өөртөө биржүүд дээр оролцсоод өөртөө хөдөлж аваад өөртөө тэр redemption гэж нэрлэдэг. Үргэлж нэгийг харъхныг гэдэг баталгаажуулдаг. Манах гаргаж ө тэрийг хин mm -hmm. цахаа болчих жолохгүй байхгүй одоо бид нар оролцохгүй бол тэрийг чинь зах зээл дээр нь зүгээр ингээд 50 өрчих юм бол mm -hmm. хэнийг очоод 100 саяр ч юм уу 80 саяр боцаа одтолж ахгүй байхгүй тэгэхээр бид нар өөрсдөө боталтаж авдаг тэгэхээр mm -hmm. тэрийгэ харж байгаа учраас нөөцийн менежменттэй тэрний хаа даг үегэд хамтарч байгаа санхүүгийн байгууллагууд даа энийгэ ил тод зарлаад дотоод бас нэг ороо ороо тууцын гүшүүд мааж гэсэн энийг мэдээлж яаж одоо 7 хоног болгон тайлан бичиэд ингээд явлаа тэгэхээр энэ mm -hmm. дэр эрсэл гараад ч юм уу асуудал үүсэт байгаа зүйл одоогор бол төлөвлөж явчих. Ийм stable coin буюу ямар нэгэн ингэ юмтай аргамжигдчихдаг coin-ийн хай нөгц хөрөнгөд байгаа юм завл яригддаг. Тэгээ дэлхийд аярын нөгц хөрөнгөний асуудал үнхий найдвартай хэсэгтлаар айгүй их асуултууд гардаг аа. Тэ. Дэлхийд аяраа шүү ганцаа Монголд биш. За тэрэнгүүд а одоо Tether, юу USDC гэдэг энэ том stable coin-оо одоо болохоор сар бүр ингэ нөгц хөрөнгөгөө баталгаажуулж тайлгнж audit оруулдаг болцсон. Монти ууд болохоор тэр хата чинь зүгээр байхгүй гэр хөрнгө оролт өдрө хийж ингэж штэ тэрийг ямар хөрнгө оролтруу хийж байгаа ямар бондруу хийж байгаа өгөөж нь юу болж байгааг гэдгээ эзэмшигчдээ ер нь тайлгайд юм ба 11 сараас яг бүдд төр үйл ажиллагаа явуулж байгаа тэгээд одоо 9 сар гэдэг чинь бид нэр 3 дугаар тууцан хурал нэг дөрөвдгээр л их гэж явж байна за тэгээд нөөцийн талаар бол бид нэхний хуралаас эхлээл ярьсан ижил татваагаад бид нэр одоо үнэлгээний компаниутаас улдсан дотоод досын үнэлгээний компани аа гэж ярьж ирсэн одоо нэг офчаж шиг ч хөрөнгө оруулагч нараас сонгоод санхүүгийн байгууллагад бас биднэрт хөрөнгө оруулалт хийцэн явуучаа одоо энэ дээр бол жишээ төрлд бол Art International Holdings орцсон явуучаа тэгэхээр bond хадгаламжийн хувьд бол бид нар зарлахад бол асуудалгүй одоо юу гэдгийг зөвшөөрөх байгуулгач бид юм уу тээ энэнийг ирээд бид нар тэ шалгахлаа гэхэд бид нар санхүү дээрөөгээс аудит орууллаа явуучаа байнгяа илт тод одоо юу гэдгийг USD таттер circle гэдгээр шиг бол сар болгонд тайлгнаг нэг гэдэг нь өөрөө аа юу зардалтай. Үл хөрөлт болгонд тайлгна явах нь бол ялангуяа 1.5 тэрбумыг сар болгонд тайлгна харъяа утгахгүй байхгүй. Сарын өмнө хаашаа хэцүү тийм л байж энэ шүү дээ. Бич банк руу очиод бичиг авчраад харуулахд тийм л байж энэ. Аа үл хөрөлт болгонд гэвэл магадгүй өөрчлөгдсөн байж магадгүй эрсдэлт талаасаа тийм туцийнхан маань бидэхэн шүү дээ. Бич өөрөө ч гэсэн тэрийг асина явахгүй бол эрсдэлтэй байхгүй хүмүүсийн мөнгө учраас. Тэгэхээр энэ дээр дөрөвдөөр үл хөрллаас эхлээд бид инийе хилцэд явах бах. Тэгэхээр энэ дээр бид нэлээд тат байхштай гэдэг нь төр бол бүгд санал нийлж байгаа. Одоо өмнөх саруудад бол арай өөр өөр төслөлтүүгөө жоохон фокуслаад ийшийг харах орж амжаагун тиймээс одоо илт тат байхгүй байх гэдэг тийм дотор ой өөрчлөж шийдэ авья гэдэг тийм бодол ерөөс байхгүй. Аа. Ер ньалаад тайлбарлана. Алийг нь явууналаа гэсэн үг. Сайнних дээр тетер болвол сар булган тайлбарлахгүй байгаа. Асуудал тороод 200-ийн сая доллараар төрчин нөдлөмлөө хойш жил юм. Туруулаад Тэгээд сая илүүнагаас болоод бахаан хүмүүс мөнгө алдаад stablecoin чи ер нь бараг хог юм биш юм шүү гэдэс болоод тэ бахаа айсан чи одоо бүгд ингэ тайлгнадаг болов юм альгээ зөв зохицуулагч байгууллагууд нухтл заавал одоо тайлгнадаг хах хэрэгтэй тий нөөцийн хөрөнгөний менежментийг зөв байршуулдаг бах хэрэгтэй одоо тэр хэрэглэгчд нь мөнгө алдах гэдэй бол танад мэдээлүүлдэг байх шүү тий бараг нөгөө актам шиг юм хийх ёстой гэдэг аахгүй тий танад мөнгө бүтэ юм багаар аваа тий нэгээс давур бол битээ аваа чи тий эсвэл манад буцаагаа заараа чи эсвэл оо өндөр байх юм бол битээ очи хадталдаж аваад тийм дараа мөнгө алтсан гэдэг таачий те энэ дээр жоохон мэдээлэлтэй байгаа чи гэдэг ийм юмнууд бол гадуур хэрэгдэт байгаа ололцд ирэх юм бол манай зөв энэ шүгэл явж байгаа лунагийн асуудлыгаа соёлын яринаа хоёлаа ихлэд ярьжсэн заавал үргэлж нэгтэй тэнцэн гис юм байхгүй гэдэг зэрэг тайлбарч хэрэгтэй штэ одоо ч үргэлж чи мөнхд нэг нэг байж байгаа юм байхгүй мэдээж нэгээсээ илүү гар нь ханьш нэгээсээ доош юм яг гэвэл юу н ингээд эн чин хөрөнгийн зах зээл шиг гэсэн үг шүү дээ крипто салбар чинь тэгэхээр ингээ ханшийн янз бүрийн хэлбэлцлүүд байнга явж явах хэвээртэй те ханш юу нэлбэлж явах хэвээртэй дийлэн хүмүүсийн мэддгээр юу нь бол крипто салбарч байв хувьцаач бай YouTube бүгд эрэл ханшийн ингээ хэлбэлцэж байгаа тэгэхээр энийг яаж юм стэбл буюу тогтмолтой байлгаад байгаа тэр нэг гол нууц нь юу вэ одоо нэгдэрнэл байлах үүргийг хүлээчээдэжтэй яг нэг нэг байх тэр гол юм за хамгийн гинээр маркет мекэнгэч ойлголт байгаа. Одоо нэг цаг зээлээ менеж хийх гэх юм уу. Инженери ирхэн боллоо. Манах бас тийм туста багтай ажилддаг. Одоо цаг зээл төр дөрوн биржат бид нараа даа ингээ гарцсан явж юм. Биржүүд дээр за iDax-ыг оролцуулахгүйгээр iDax төрөл шууд монтоор хийж байгаа учраас зарах. Тэгээд хултаж авах ингээ захяалгууд байнга зогтцсон. Орох юм бол ингээ харагдана тий. Хин эдэр авах гад энэ зарах гад. Тэгэхэр бид нэр үргэлж нэг болон нэгс тэйшэр хултаж аахна гэдэгт дэрн байнга монгол дефай өөрөөс то оролцуулаа хийж байгаа байхгүй нэг талаасаа одоо зах зээлийг хамгаалж ян гэсэн хүмүүсээ хамгаалж ян гэсэн. Тэгэхгүй бол тэнцээ бол нэг нөхөр орж ирээд одоо бид нэр ахгүй байлаа гэж бодоод оо бид нэр заавал одоо хамгийн багаар л худалдаж аавна гэдэг тогтоочвол ханшинд доошо савлах магадлалтай болчихоо байхгүй юу. А гэхдээ зах зээлийнхаа бас хуулиар хөнгөн бас тэр биш юм чинь. Юу гэжлээ 0.5-аар нэгэр авсан юм зарчихгүй шүү дээ тий. Тэгээ гүрийгээд хинч зарчихдаггүй хинч худалдаж авахгүй тийм нөхцөл байдал эсвэл үүснэ. А гэхдээ тэр энэ маркет мекинг буюу одоо нэг том тоглогч нар ор энэ хэрэглэл нвах юм бол өөр зөндөс stable coin-тэй хүмүүс оролцоод тэрнээр нөө наадах чинь тэгэж авахгүй бид нар бол нэгэрлэл аван нэгсэл нэгэрлэл царна за яаралтай яарчихвэл за би нэг 0.98 арч ут тем го зар ямаарай доогор зар эсвэл дээгүүр авай гэдэг өөртөө тохирол авчих гэсэн тэгэхэр ард нь 1-р дахь fiat таар баталгааж болсон тэг угсаа нэгтэй тэнцүү гэдэг нь ойлгомжтой байга дээрэс бид нар өөртөө гаргаж байгаа байгууллага нь оролцоод ингээд байнга хултаж авах заррах тэр нь ингээд оролцоо явьж байгаа учраас нэг төр барьа явьж байгаа за мөн биржүүдтэйгээ ага хилцэрүүдийг тодорхой хэмжээний одоо нэг юм лимитүүд анханасаа гарахснасаа хэц нэг тодорхой хэмжээний лимитүүд хоёр талд нь бас зоож өгч явж байгаа. Гэтэ энийг бол л яг ямар хөв гэдгийг нь бол гэрэнийх ха төв шин бидний хооронда ярилцаад ингээвчдэг. А энэ дээр тогтцосон учраас бас хүмүүс нөгөө мөнгө алдсаа сэргэлээдэжтэй те цаана чимчэн бас өөрийнхөө мөнгө хүрөнгөр оржохот тэр нь улан цаа алдчихмаагүй учраас энэ дээр анханасаа бид нар анхаараавьц. А бусд орнод бас биржүүдээр болвол маркет мекинг болвол үр юм том санхүүгийн байгууллагод оролцоо ягодаа байгаа хөөе харахаар хитэн тэрпомаар нэг л оролцоол ханшин хэлбэлцэх гээд байгаа юм бол нөгөө хамт urtдаг байгууллаг одоо имэлч юм яа одоо би яг дотоод юг мэдэхгүй лэн л та за мааньхан болох ойлал л гэдэг асуул нэг дотоод procedure байгаа шүү дээ им бэрч төр им хэмжээний хөдөл tài авалт иннес доошлох юм бол бид нэр оролцсон энэ дээр ин гээх юм бол бид нэр оролцсон гэд нэг юм тэр чин там байгуулгамч нэг BI solution таа тэгэл бүх бэрчүүд та хэмжээдэг те cash management ин байгуулгатай Нэг банкны санхүүгийн захирлууд нөртлөлтөнд оролцсон яаж байгаа шүү дээ. Тэгэхээр тэд нэр ингээд оролцсон яаж байгаа учраас ханшийн баа бариад байгаа. За алтар баталгаажсан, одоо бус тэр хөрөнгөөр баталгаажсан, stable coin дэр ч гэсэн яг ийм мэрэгжлийн байгууллагод оролцоод өөрсдөө яг ингээд захицэлээ ингээд хий наа яваад байгаа байхгүй юу. Одоо яг одоо санихт иржтэй тийм. Нгийг ингээд баринаа л гэдэг аа шүү дээ тийм. Тэгэхэр хүн ингээд бодож байгаа байхгүй юу. За Окей зүгээр ингэж нэгмэр ажилтаа сонирхож байгаа юм байлаа гэж үү. Би энэ ханшны өөрчлөлтгөө юмыг авч яагаад ахвлье гэж бодсон штеп. Яаад гэвэл ихэнх одоо Монголч юм жишээ нь крипто сонирхож. За бүр мэрэгжлийн одоо тэр сайн хүмүүсийг бол би хэлэег вэ? Дагнан ядаг хүмүүсийг хэлээг үү. Зүгээр ихэнх хүн тэндээс ашиг хийх гэж орж штеп. За одоо богн хуцаанд ч үү тийм урт хуцаанд ч үү гэдэг юм уу. Ямар ч ийссэн бага үн дээр н аваад их үн дээр зарнаа гэдэг философтаар орж байгаа хгүй юу Тэнгүүд би яг ингэ нэг хөвээрэ байх юм яагаад авах вэ гэдэг асуулт гарч ирж штэ Тэгэхээр тэр нэр нь яг stable coin-ийг хэрэглэ гэдэг юм гоё ярьж واخа гоё Ингээ нэр тий Гөл хэрэглэх шалтгаан нь хөвээрэ байгаа учраас нэгдүрт ашиглах хэрэгтэй үстгүү эсвэл багсдгүү яг доктортой тэр нэгтэй ойрлцоо ингэдэл хэлбэлцээдэг учраас авах нь зөв А трийгээ аваад одоо яг боддоор би хэрэглэгийг нэхэл ярьчаа дараа нь ярьчаа одоо дотоот дотоо ямар хэрэглээ байгаа вэ гээд он бирж хооронд 500 саяас дэши оо шилжүүлэг хийлээ гэж бодоход нөгөө монтин блокчейн дээр шүгүүлэг явуулчихчихаачс наг 4-50000 монт байгаа. За зарлаг гаргаад шилжүүлэг шимтгэлний <coughs> хэсэг байгаад байгаа. Тэр шимтгэлтэр ингээд сэвэлж байгаа байхгүй. Одоо яг арилжаа хийдэг хүмүүстэй зөриуллаа дэх юм бол өшөө гэх юм бол монттой хүн аваад оо банк хоорондын нэг limit гэж ус байгаа. Санах тэр тэр limitийн асуудал ус байхгүй болчих ч байгаа. Би хэмжээгээр авчиад хоёр биржийн хооронд. Гэхдээ яaltчих нөгөө токнод авах үннүүд нь амар онцсон тий згцэл одоо ийм уналттай а тэр хэрэглэе маань их хараахан хүмүүст хүрхгүй байгаа. А тэгвэл цаашид одоо stable coin-ийг олон газар хэрэглэдэг болоод тий. Одоо илүү фи багтай, саний фи гэдэг чинь аягүй цохолчод авах. Шинтгэл хүн зардал багтайгаар бусад биржүүд дээр токен авч болдөг тий. Хөрөнгө оролт хийчих болдөг. Одоо Orda гэх нэг платформ ба Giralma зэргийг таньж байгаа тий. Giralma зэрглэлтэй бие бол нэг л айрсан байдаг тий. Giralma зэргийнхаа та хамтраад бас ажилыг нэг нэгээр явуулж байгаа. Тэр тэнцээ одоо юу гэдэг нэг торохоор батлагцацсан нэг токен чууд юм уу тий. Эсвэл ата вискеми сгигэлээ альтернатив бүрэн оролт гэл ай юу хэрсэн шүү дээ оломжлолт бос тэгэхээр тэр чин токенч бол одоо бүх юм өгөөсө токен болж байгаа тэгэхээр бүх тэр токенийг чин блокчейнээр дамжуулж аваад дийчлаа нэг тийм нэг сервер дээр зооцсон нэг зөвхөн нэг платформ дээр хөн очиж заал бүртгүүлж авахгүй байгаа байхгүй тэгэхээр блокчейнээр дамжуулж авч байгаа учраас энийг stable coin нараа боיו монтороо авч болдог тэр хэрэглэх нь нэвтрүүлэх гэдэг аа энийг дагаад одоо мөнгөнгүй хөдөлгөс ороод ир чин тэ одоогийн байгаа финтек үйлчилгээнүүд оо та зөндөө байгаа шүү дээ Western Union одоо уламжлалт нь ч байна энэс баг бас шимтгэлээр илүү хурдан хуцаанд цаанд байгаа байгууллагатай хамтраад ингээд явах одоо фи багтай гара гэсэн үг шүү дээ шимтгэл багтай хүчлэх үүсүүлэх тэгээд дээрэс нь DeFi гэдэг одоо бас ирээ да тийм то мана арт мана гэж залгууд гарцсан ингээд төлөрсөн бос гэдэг ирээ да өөрөөсөө бүгд шийдвэр гаргадаг өөрөөсөө бүхэнд нь оролцдог юм аа байгууллагууд гэх юм уу бүтцүүд бий болж байгаа тийм даа гэж яриад байгаа тэгэхээр энэ дэр бас санхүүгийн үйлчлэгнүүд төр stable coin-ууд төвчлэл ашигладаг олон ол улсад. Аа mm -hmm. Монголооч гэсэн бид нар мотон hilo энэ дэрн оролцж ирдэг тий. Эхлээд ингээд Монголын coin-ууд таа ослууд үсгээ дараа нь dollar, USDT тий. Тэгээ босод ингээд token-уудад оролцдог. Ийм байдлаар хэрэглэнүүд нэвтрүүлэлт хийж байгаа. Тэгэх юм бол яг авах хөстөө гэвэл тийм юмندر оролцомоор байна уу? Тийм token авмаар байна уу тий? Зүгээр гадагшаа очоод нэг төгөн хөдлөж амгар байвал монторо зүгээр авчдаг тэр боломжийг л бүрдүүлчих. Заавал доллараар оччих авах шаардлага байхгүй болох гээд байгаа байхгүй. Бидний зорилго бол мэдээж эклээ дотоод эргэлээ хэс хэрэгтэй. 1.5 тэр бомтой би брж төр авчих юм бол шууд киклүүлээч шлэ. Чи 500 сая те 1G класын одоо ярих юм бол те воль юм. Одоо үнэлгээ, зах зээлийн үнэлгээ те. Тийм бахад бид нар дээр утсахгүй. Мөнгөө бид нар дээр байршуулна гэж цаахан бас бизнес явьж байгаа. Тэд нар чин листинг фи гэж аваа нэ төлбөрөд таав. Тэгэхээр ийм төлөвүүд бол бид нар үгүйсэ хийнэ гэд зорж байгаа. Дотоот дотоо бид нар хийгээд одоо хийцэн байгаа ажлуудаа энэ дээр ярьчих. Нэг юу шишэ орцсон юм чинь. Тэгэхээр ардафтер бол хаалт хийгээд өгөөж хүртээд одоо инженеэр ирэвэл хатгаламж тий хатгаламжийн бүтэцт шиг таа монттой тэгээ заавал бонд авах ийштэй шиг гэхгүйгээр монтч юм бэлэн байж болж байгаа. Хатаглаа нэг 12 өгөөж жилдээ авчиха гэдэг ийм бүтэцт юм бид нар гаргацсан явж юм. Ардмоны дээр орцсон саний яриадгаа дэр дав дэр бид нар ихний дेक्स гэж яриад байгаа. Нөгөө бирж мөртлөө я төвлөрсөн бас бэрж болчихдог таахгүй аль нэг байгууллага эзэмшдэг бөнөрө төр бэрж хаа шимтгэлэн ямар байхаа шиддаг те оо profit оо ашиг ямар байхаа өөрсдөө авдаг тэгээд өөрсдөө тэндч нэ токен оруулаад шимтгэлсэн ашиг хөртдөг lp токен гэж яриад байна пүл рүү орулсан хэмжээгээрээ бас dividend гэж одоо ойлгож болох нь хөвцөгөр хэрэл те тэмэрхүү байдлаар бас ашиг хөртдөг тэр ийм юмнууд те бид нар бас мотон оруулаад пүлүүд aic mond art money mond гэнгээд орцоо явж байгаа а бид нар art art гэдэг NFT маркетплейс дээр бас зөвхөн монторо болдоолт их ингээд polygon дээр гарчихсан art art гэдэг нэг юм макетэйс байгаа тэдний залуч тэ яриад MU-га одоо сайхан зурсан дараад лоо ног зарлаа явах. Энд дээр бас хэрэглэн ингээд боддоор ороод ирж байгаа. Stable coin яга эрэхтэй байх гэдэг л ингээд бичшэнийд яриад байгаа аахгүй. Тэнгүүд араас нь бид нар most money гэдэг одоо үндэсний төлбөрийн төс Монголын анхны хөдөлгөөл банкны шүүрэлтэй юм байгуулагваа. Тэгэхээр энэ байгуулгатайгаас хамтраад яг circle шиг USDC шиг байдалар бид нэр ингээд зүг явах хэрэгтэй байнаа энэ байгууллага төр монтин бүртгэл сайдлменти хийдэг те лицензтэй байгууллага нь эннийхээ тооцоонд төрлцдэг гээд most-гос хамтраад интеграци хийгээд хүмүүс маань монто шууд most маань нээдгээ most маань нэг white label бүтлийг ашиглаж байгаа одоо ардаа бусад одоо финтек аппууддаг шууд одоо монто хөрвүүлдэг балансаа харддаг шилжүүлдэг нэгэн л үг шилжүүлдэг энэ боломжуудыг манай grep sheet дээр хамтраад ингээд үржүүлэхээр ажлууд нэхлээ яаж байгаа одоо нэг 18 сар сарын их хэрэгч өнөө сүүлээр болчих واخ гэж харж байна. За энэ дээр нэмээд хүүгийн нэг тоглолт гэдэг Metaverse-ийн тоглолт. Одоо тэр зарлагдсан. Хүү хамтлаг. Хүү хамтлаг. Тэгэхээр тинчээ бас монторо төлбөр таоцоо зөвхөн тэр Metaverse концертын дээр хийх талаас нь бид нэр одоо нэг MOU дээр нь оролцсон. Тэгэхээр тэрэн дээр яаж хийхээ бос мдэггүй байна. Тэгэхээр миний хувьд зорилго бол бүх юм л монтоор хичмэр байгаа байхгүй. Тэгэхээр тинчээ гэхдээ өөр ингээд art coin, өөрөс токенуудаар төлбөр таоцоо хийх боломжтой ийм ажлууд яваж байгаа учраас тинчээ яаж оронцох нь үгэл ингээд хараал л явж ба айлах би ч нэг олон нөгөө туулын гүшүүдтэй олон монд гонд захирлуудын доор байгаа учраас тэднэр дээр айлах та нар юу хийж ин тээ алин дээр нь би оролцож болохоор байв тээ манахаа дэмжээр энэ дэр чинь ингээ оролцож чи маркетинг хийгээд өгөөрэ тээ манахаа нэг жоохон шеэрлээд өгөөрэ гэдэг талаас нь айгүйг харж ажилтдаг одоо нэг л team ололоо нэлцэмчи ашиглахгүй бол болохгүй штэ тээ би ингээ ягаанаас чи эхнээс нь байраад авь нэг 1.5 тэрбумтай ингээ дөөр захилтай дэр очих юм бол нэг G class юмш тээ гэдэг ч аахгүй юу тээ яа тэгэхэр AM2 гэж нэрлэгддэг энэ зах зээл дээр эргэлдэж байгаа мөнгний мөнгө хилж байгааán шүү дээ тэр ойлголтыг. За яг тэр одоо зах зээл дээр банк одоо юу вэ эдний крипто салбар ингээд зүгээр ингээд жижиглэн худалдаа. Зах зээл дээр эргэлж байгаа бүх мөнгө ерөөдөө нэг юм тогтмол ингээд нэг ингээд сар болох дүн гараа авч идэг. За надад бол 7 сарын дүн байна. 7 сар гэх юм бол Монголын зах зээл дээр нэг 27 их 80 төгрөг ингээд машаа цаашаа олж исэн юмаа л та тий. Тэр 27 их 80 гэдэгч одоо хажууд 1.5 гэтэл маш баг дүн штэ одоо захийлч мал айгу жичгэн байх гэж харагдчихжээ штэ тэ одоо өдөрт одоо бичүүдээр авчихаа ирлч айд байгаа хилээ тэ тэгэхээр аа магадгүй одоо энэ монтийг хэрэглэнүүд нэмэгдээд тэ одоо хүн болгонд хүрээд инглэ гэж ботход нэмж монд гарах болно штэ тэгэхээр нэмж монд гаргана гэдэг чинь нэмж цаан тэнцэг төр төгргүүдийг төгргүүд байж ахстай гэсэн үг тэгэхээр тэр хөрөнгөйг тахиж босах юм уу тахиж мөнгө нийлүүлнэ гэсэн үг штэ нөөц хөрөнгө гээд аталт руу бүтер ирчлээ ш 1.5. Эний чинь минтлээд бид нэгэ минтэлчихэж байгаа байхгүй юу те. А минтэлсэн бахад энэ чинь ямар нэгэн үн байхгүй. А минтлээд бид нэр бирдүүдээр гаргаад хүмүүс худалдаж аваад тэгэд 1.5 тэрбум төрг орж ир. Минтсэн гэдэг үед ямар ч нэг тавчганд хайлбэлэдэггүй. Шинээр хүн гээд гацаж магадгүй. Принтэлнэ гэсэн үг. Шинээр принтэлж гаргана л гэсэн. Тэ. Одоо төв банк мөнгө хэвлдэж штт те. Бид нар яг одоо Монтойхо төв банк байхгүй юу те. Бид нар өөрсдөө яг хэдий гарах хстан гэдэг гаргаад тэгэд нөөцөр бирчүүд дээр байршуулад дэрэс нь өөрсдөөс дотоод тал нь тодорхой юм шиний нөөцтэй. Тэгээд трийгэ хүмүүс дээр одоо байнгын бирчүүдтэй бэлэн байдал. Тэгээд хүмүүс аваад дуусаад эхлэх юм бол бирчүүд тээр баг багар нэмэллэвчтэй гэсэн юм. Аа. Гол нь шинээр минтлэн гэдэг ч анаа зүгээр шинээр гаргах чиглэл болохоос тэр нэг завал төгрөг бас байх хэвштэй биш. Да. Трийг гаргаад хүн авж ижил төгрөг орж ирч байгаа байхгүй. Аа тэг лээ гэдэг тэр гаргацсан байгаа чи одоогөр бол монт бас болох байгаа хөөх. Бидний минтлээд гаргацсан монтууд чи зөвхөрл монт болох гээд хүлээж байгаа юм токнод хүмүүс авангуут монт болоод бид нэр дээр байршаа явуучаа. Тэнцэл тэнцээдээ тэнцэл ирчих чаа гэсэн. Тэрнэс заавал бид нар минт хийх юм бол мөнгө байршуулна гэхэр утдахгүй л чадахгүй. Бид нар өөрөөсөө монта өөрөөсөө боддож аваад байгаа юм шиг болох гэдэг юм шиг. Окей. Ингичүүл агвай ойлгомжтой те ингэ ингээд хүмүүс магадгүй юм асуулт төрж байгаа штэ те. Төрөн хойло лунаг гэсэн ярьнгээд орхисон. За лунагэд лунагийн нэг аа нилень юм болсон ди сандрахсан шүү дээ ингээд зах зээлэрээ сандрлаа тэгээд нэг нэг гүшүний дотор тэр бом төргөлтөө юм бол нэг сай төргөлтөө боллоо яагаад гэвэл монголчуудаас нилийн арсэн байсан л лунаруу лунаруу арсэн гэж ярихаар болохгүй манай хадталдаж агсан байсан ажилчаа хийх их хийсэн байсан тэгэхээр Нилийн ихэнх бодтой хохирол учраад тэгээд тэндээр нөгөө stable coin <mimitation> гэдэг ойлголт түрэн яригдчихсэн. Тэр нь болохон нөгөө алгоритм stable coin <mimitation> байсан. Алгоритмаар аргамжигддаг буюу цаана алгоритм ингээд тэнцвэрийг хийгээд явчихдаг те. Тэгээд ер нь ал дэлхийн нийт нэг тийм stable coin <mimitation> их хэтгэл нэг жоохон сулрж байгаа ахгүй юу? Тэр хүртэл Оо, okay, энэ бол амарч асуудалгүй гэж ингээд явж исэн чинь, аа stable coin хөртлөө юм асуудал дунж байна штэ, сахилээ ингэж дунслахчлаа штэ гэдэг юм болсон. Тэр юунд таа эдэд тэр нөлөөлсөн юм. А тийм зүгээр ямар үйл явдал болсныг товчхан хэлээд та нар адилхан stable coin өчрэс яаж нөлөөлсөн? За, Luna-гийн хувьд бол тэрүүн хойло эхэндээ ярцсан штэ алгоритмэг гэд. Тэгэхээр тэрэн дээр би бол нарийн яг тэрэн дээр бол мэрэгссэн шүү. Тэрийг бол сайн мэдхгүй. За, зөндөө мэдээнад оншсан. Тэрнээс мөсс ихсэн сонссон. Тэгэхээр мэрэгжлийн хүмүүсээс харахад тэр нөгөө нэг код чинь байгаа нэг локторттой байх хэвштэй байдаг. Тэнгүүтээ Luna нөөөрөө нэг stable coinтэй ингээд албагдцсан тийм. Тэнгүүтээ нэгнийхэн үнийг ингээд барих хэвштэй л нэг юм процесс байгаа аахгүй тийм. Нэг нэгнийхэн үнийг барих хэвштэй. Тэгжихэд нөгөө нэг их хэмжээгээр одоо нөгөө whale үд гэж яриад байдаг шүү дээ. Алимнууд гэдэгэд хэвштэй тийм. Тэгэхээр машин хэмжээний coin ism stige. Одоо байчлуулна гэх юм уу. Тэгээ coin-ийн аймрууд нь тийм. Тэр тэд нар онд ирээд ингээд тэр нөхцөл байдлыг нөлөөлцөн гэдэг аахгүй их хэмжээгээр аваа заараад энэ тиндээс нь орж ирээ тий. Тэгэхээр энэ дээр туслах хөштой байсан төрөний байгууллагын байгууллагуудтай хамтардаг гэсэн ш tilt тэр байгууллагууд нь хөртөл хүчрээд бараг ү их хэмжээгээр алдагдцсан. Маш богино хугацаанд үнэн одоо за тэнгирт тол одоо за stable гэж ярила да тий. Яг ийм нормалжгаад доошго навсонад тэгэ дэрэг чим босхын тулд яг их хэмжээгээр энэ тинээс нь нийлүүлэлт хийх хэрэгтэй болоод нийлүүлэлттэй цус хугацаанд нь хийж амжихгүй энэ тинээс нь хүмүүс ингээл зараал зараал үнэн дайлууг болгоцсон зараал зараал те тэгэхээр ийм асуудал үсэл ингэ дэлхийн хэмжээнд одоо тэр чинээг юм доминос гэдэг шиг ара арасаа ингэл хүмүүс мөнгө алдаал тэрнтэй нь холбоотой баахан шоом гараа шуу гарцсан ун доош насанаал те тэгэд тийм юм болсан аа манаа хувьд бол энэтэй аль ботой за айх тер нөх нөлөө бол үзүлээгөө бидний волимиг ямар хэмжээтэйсээ 12 сараас вэ манаа волим бол 1.14-с болли, 1.6 тэрбумын орн ингээд хэлбэлцэл хийвчсэн mm -hmm. тэгэхээр манаад mm -hmm. бол нөлөө ерөөсөөр баг үзүүлээгүүч хэлж болно бусад токнодд бол үзүүлсэн хүмүүс бол мөнгөө татсан тэгэ энийг дагаад бас нөгөө биржүүдийн волим багассан монгол төлт тэрэнгөө нөгөө койн асуудлаас болоод хүмүүс төлт тэрэнгөө мөнгөө тата тахилцсан байсан шүү дээ те их хэмжээгэр ташанаас унаад эхэлсэн байсан. Луната л унаагүй юу нутсан гэд хэцүү эсэжтэй. Би өөрөө хурдланг их бахан coin оцсан. Мөнгөний хэрэг гарангуудгээ зарчих болохгүй яачих болох тийм юмнууд болчихсан. Тэгэхээр нөлөөлөггүй л хэлж болох юм байна одоохоор. За, яг хэв түр уналтын дараа юу нэг ингээ криптод салбарыг уналт үргэлжлүүлж байгаа лтай. Үргэлжлүүлсээр байгаа тий. Одоо bear market боёо. Бавгазах цаг зээл гэж яригдчихж байгаа тий оо бүх юм ингэдэг нэг жигэд уналттай зах зээл үнгэд өргөлжлж байгаа яалаагүй оо биткойн ингэдэг 20000 доллар боцаад басан тий тэгэхээр за монгол коинууд маань бол бүр сэлэхгүй байгаа гэх юм оо ота хар үгээр хэлээч би муухай яйлдаж магадгүй шүү ер нь оло жоохон хэцүү байгаа яад гэвэл тухайн үед монголд ингэдэг бүх зүйл ин крипто салбар бүүүн болж яхад маш их ток нь гарч исэн тий ингэдэг хай ханаас гарч ирсэн тэгээ хөрөнгө оруулалтч нэ ч гэсэн мэдэхгүй гэр их орж ирсэн. Хөрөнгө оруулалтын философийг ойлгохгүй гэр их орж ирсэн. Ашгийн төлөө их орсон тэгээ их алдагдал маш их хүлээсэн. Тэгээ одоо ер нь жоохон буцаад крипто салбар ингээд их алдтいм байна. Бид төр ойлгохгүй бол хдлаа юм байна гэд итгэх нь багассан байгаа хэвчүүд таахгүй. Та тухайн үеийн хаас мэдээж багсан шттэ хүн болгоон гэж дууралж орохой болсон. Гэхдээ та их юм болохоор энэ захидлын хөгжүүлэлтээ явж идэг. Одоо тийм монголчууд чинь ингээд нэг юм өйдөмтгэх гэх юм уу та. Нэг шуурж орсон нь бөөнд ингээд өйдцөн үе дээр яаж буцаж юунт татж оруулж ирэх юм захидлэрүү. Гэтэ ер нь арилжааны итвэх хэрэг боорсны. Арилжааны итвэх манах нэг ай дакс дээр дам онтер яваад болохоор тэнчэ хинх арилжаанаа. А ай даксин л үйл ажиллагаа л гэсэн үг шүү дээ. Тэрндэр бүх юмдэр мод явж байгаа учраас гайггүй ба. За хамгийн хэцүүн яг монтиг ихлүүлснэс хаш хамгийн хэцүүн юм нь одоо нөгөө ин шаг атэн гэдэг нөгөө мэдээлэл ингээл хүргээлээдээ хүргээлээдээ тэг ил хангалтай хүрч чадахгүй л байгаа байхгүй бид нараас яаваа би ясаа ажилламоо л гэж байгаа гэдгийг тохиож магадгүй тэгтээ чаддагаараа ингээл фэйсбુક дээр мэдээ гаргаал те эн тэн эвентт оролцоол нийтэл гаргаал ингээл бууч өгөхгүй ара араас нь ингээд улам хүмүүс өмнөх нөгөө нэг асуулт өсөс сүргэмд нь багасаалга тэгтээ хамгийн хэцүү байсан юм нь одоо ч ихсэн бас ингээл асуулт өгдөг байхгүй энэ яг яадын э нөгөөр юу хийтив те энийг аваад ум нэмгэдэхгүй штт тэр нэмгэдэхгүй бол яах юм ингээл те эсвэл usd تي яхаад энэ нөгөөг яах юм ч гэдэм юм ингээл нэг юм сүрг юмнууд аягүй ирд юм бэлээ тэгэд надад анзааргдсан юм нь бусад салбар төр тем сүргэм харьцсан го гайгүй эсвэл би яхав өөрөө банк бус ч юм уу даатгалын салбар төр ингээл ажиллаж байгаагүй учраас зөвхөн системийг нийлүүлдэг ажил хийдэг гэсэн учраас мэдэхгүй байж магадгүй тэгтээ харахад харьцсан го гайгүй тэгж харааж эсвэл аягүй сүргээр коммент бичиж байгаа нэг зөвхөн монт төр шүү ингээ крипто зах зээлийг хараха багао гадагх хөө нөгөө мөнгө босгоагүй учраас яг мөнгө босгосон гэдэг нөгөө комьюнити доотлын нөгөө групп мөрөөрөө өөрөөсөө муулаа л үнэ ингээ унгаагаад өгдөг. Чээ өөрөө авцсан юм аа ингээ молод тахар чиний юм чи улам унаад байгаа шүү дээ. Уг нь ингээ жоохон сэргэлэн болвол юм яа жоохон магт загтаад ингээ бөөнөрөө магт загтаад ингээ яавал бүгдэрийнх нь авцсан юм аим орох вэ гэж толгойч ажилах хэрэгтэй болохос ш. Одоо энийг ажилуулаад тэгэхээр ингээ дэлхийн эдийн засгаар хямарч атахд ингээ сүрэг байгаадах ч ай юу хэцүү ихгүй юм шийдэл байхгүй те хинч т тэр сөрөг нэг тэр криптогийн оо шүүмжлэх н гэх юм уу жоох их хэцүү санагдсан ах би чи ингээд ерөөсө тийм тееее ингээд дагаж шуурч дагныгаа шуурн тий ингээд юм зүгээр шууд муулалн тий ингээд атаклна аа түрүүн л унаан дээр би нэг асуулт дутуу үлдсэн байх аа тэр нэг халимнууд зарад гардаг тухайн ярьж дээ тэр ханшитэ гэж нөлөө үзүүлдэг тухай оо том тоглогчд тэгээд тэгэхээр оо жишээ нь монтод Бас ингэ нэг халим гэж хүн байгаа шүү дээ. Ямар ч ус нэг их монт эзэмшдэг хүн гэж байгаа шүү дээ. За төсөөлөхөд зүгээр халимтай нэг зүурлэгийн цаашны зүгээр ер нь нэг их монт эзэмшдэг хүн гэж байгаа. Тэр хүн заарад гарлаа гэж ботход ямар нэгэн нүлэлэн гайхгүй юм уу? Гайх. Маш зэнгууд. Тэрний нэг өнөөц менеджмент. Тэр хүн мал мэдээж нөгөө баг үнээр зарахгүй. Тэр хүн мэдээж бирж дээр зарах гэж оролдохгүй бахь манахтай эсвэл холбогдохгүй бахь эсвэл iDax дээр ч үгүй тий. Одоо хурд хөргүүлэх талаас л тэр хүн бодно шүү дээ. Зүгээр ингэ зах бургуур ажилсаа мухан уугэр хилчилээ зах гэнад оо бирж дээр тий. Аага зөв л гэж яах вэ? Айгу инженеэр яриад тий хүмүүс үтж байгаа юм шүү. Тэгэхээр их хэмжээгээр захч юм чиг нөгөө хэлбэр байдлал удаан. Тэгэхээр тэрэн дээр асуудал үүсэхгүй гэдэгт гаргаалаа өгчүн. Одоо байршуулсан байгаа төгсгнийхөө тодорхой хэмжээг нь за бэлнэр энэ хүнд шилжүүлэх хэрэгтэй болох юм байна гэл тэргийг шилжүүлээ. Хэрэглээ талд ирнэ. Аа нэг юм асуухад одоо бие бол хувьтай харах та тэр нөгөө мөнгөн гой ууйлх юм баа штэ тий. За мөнгөн гой ууйлх буюу ийм дотоодос ингээ валют шилжүүлж байгаа энэ үйл явц болохоор одоо ингээ нэг л шимтгэлэн өндөр идэг. Аа тийм чутхаараа юу нэг ихэд тэр банк босууд тэр салбар дээр нэг л ингээ тоглолт хийдэж штэ. Мөнгөн гүйлгээ үйлчлэгэ явуулдаг. Аа тэгээд яг энэ stable coin нь бол л тэгвэл миний үнцэг шүү. Тэр тал дээр илүү их асуудал шийдэх юм шиг санагдаад байгаа хгүй. Э энэ ойрын хугацаанд яг одоо тэр мөнгөн гоёулгыг яаж хэлбэршүүлж өгөх юм шиг санагдаад байгаа юм. Ингээл хүмүүс тэм монто монтороо ингээд шилжүүлээ тэндээс нь хүмүүс буцаа доллар болгоод татчих яав гэх. Эсвэл тэндээс нь ингээд криптоогоор амарчсан ингээд шилжигдээд эндээс би төгрөг болгоод татчих яав гэх юм уу. Тэр хэрэглэх тал дээр нь илүү их ярил. Одоо илүү нөгөө нэг крипто сонирхтгүй байсан ч гэсэн надад хамааралтай зүйл болоод дэж шттэ түр мөнгө шилжүүлнэ гэсэн үг шүү дээ одоо. Тэр үйлчлэгээ тааласан. Тэр үйлчлэгийг ер нь нэвтрүүлээгээд дөрөн сараас хаш ажиллаж байгаа. Судлааны ажлуудаа хийгээд тэгээд араас нь холбогдох байгууллагууд одоо BCW group гэдэг аа. Одоо polygon, энэ hetero гэдэг олуулсан юм. Яг ийм блокчейн зэрэг рүүгээ гэх юм уу төөлдөрдөг, хүмүүстэй хамтардаг ийм мундык залууч таа иднэртэй гэрэлмац захралар дамжуулаад бид нар бас холбогдож ийсэн. Тэгээд эднэртэй одоо холбогдоод солонгост бид нговыг үйлчлэхэд нэвтрүүлэх гээд холбогдсон. Тэр ажил маань бол одоо бас жоохон пасттай явж байгаа. Нөгөө банкуд маань бас өөрсдөө стейбл коин юм хийж байгаа. Монголын нэг байгууллагатай шууд хийх хэрэгтэй бас жоохон хугацаа шаарддаг таах шиг байна. Яг яагаад хийх үгүй юу гэж одоо зөндөө финтек апп бохот чинь бас фиг нь үнэхээр баг ойлгож чадахгүй үгээр. Тэр энэ дэр нөгөө proof of concept гэдэг шиг батлах тийм судалгааны тэгээд уулзалтууд хийх нэлээ хугацаа шаарддаг юм л та. Тэгээд өөр бас бид нөхөн солонгосохгүй. Америкчүү гэмээ тээ одоо өмнөд Африк Африк хөгжлөн улс орнуудтай яаж одоо мөнгөн гүйлгээ хийж болохор гэдэгтөө давхар судлал хийж байгаа. Тэгэхгүй зөвхөн нэг орныг ингээд сонгочихроо сухац айгуу ороод тэгэд айгу хурдтай заа гэж танахыг заазаа оруулчих гээдгүй шүү дээ тий. Яг ямар байгууллагад оролцсон яах юм ингээд. Энд дээрээ сухац оруулал хийж байгаа. Бид нар энэ жилдээ уг нь багтаагад хийчихээ төлөвлөж исэн. Энэ маань бол за оны сүүлийн бас яахан илүү тодорхой болох бах. Энийг бас зарлаа явуул л гэж бодож байна. Элий гэхдээ ер нь ол юу юм шүү те зөвхөн монголын бичтэр биш олон улсын бичтэр гарч иж тэр хэрэглэе илүү цагц болох юм шиг таньсгтаад байна л те. Гуйлагтэр бол олон улсын бичтэр гарах шаардлага шаарлаггүй. Зүгээр бид нар одоо хэдэра гэдэг төрөнд би ярьж байна. Яг блокчейн шигдэхтэй hash graph бас нэг одоо платформ гэж ойлгочихвол те блокчейнээс өөрчлөж шиг. Тэр эднэрийн хувьд нэг кас фи гэж яриад хэдэж шүү дээ одоо бензин машинаар бол бензин гэдэг шиг нэг фи шимтгэл авахгүй те. Гүйлгийн шимтгэл гэдэг шүү мөн манахан мэднэ. Тэр тэр шинтгэл нь маш бага, хугацааны ага урдтай. Тэгэхээр их санийх шиг юм кейстрааийг зүг болчих таахгүй. Яг гуйлга хийхэд хэрвэ хэтера дээр нэг банк орцсон тийм солонгосын mm -hmm. нэг банк, Монголын нэг санхүүгийн байгууллага манаах цэг орлолччвол яаж шилжүүлэх юм, settlement яаж хийх юм гэдэг тохироод. Тэгэхээр тийм биржийн бол ер нь бол хэрэгцээ байхгүй. Тийм үлчилгээ хэрэгтэй. Бас нэг ихэнх хөлийн ярьж исэн гуулгэний нэг үдэ тэмжээ гэсэн юм байхгүй гээд. Тэг энэ дэр нөгөө бас ярдэжтэй олон улсын stable coin-ийн асуудал яригтахад одоо FAT гэж байгууллага байдаг тий. Алуусын санхүүгийн гинт хэрэгтэй тэмцэх юм гадраас ер нь энэ чинь нэг юм цогцួតгүй мөн эсвэл хууль бус мөнгөний урсгалыг ингэдэг амир дэмжих юм шүү mm -hmm. гэдэг юм хүмүүс явлаа шүү дээ. Тэр тал дээр ер нь яа дий. Одоо боломжтой санагдаа. За уг анх сонсож байгаа үзэгчээ сонсогч байха гэж бодход тий. Оо эн дэх юм лимит гэж байхгүй тий. Магадгүй юм блокчейн руу би ингэдэг хууль бус мөнгө оруулахд mm -hmm. банкны системээр хянагдахгүй байгаа хгүй үтер чинь ингэдэг swift дээр дамжихгүй нэм өөр юм болох подаа ш Мөнгө угаахтэй холбоотой ер нь ингээд нэг black money гэж яриад багчаа те манай хувьд бол сайн нэг virtual хөрөнгийн хувьд тал холбоотой биржүүд маань ингээд лиценз авчихгаа те бүрт айса бүртгэж байгаа айса авч байгаа тэгэхээр эднэр биржүүд маань өөрсдөө дүүд хэлэж бас буюу ямар токен листилхин те энэ токен нэ гаргаж байгаа хүмүүс нь ямар байхын за энийг эзэмшиж байгаа ямар хүмүүс байгаа гэдэг бүртгэлүүд нь өөрсдөн дэр нь яаж байгаа тэгэхээр энэ дээр илүү төлхөө биржүүд маань хараад явах хаа одоо Аа тэгээ Фатфин зөвлөмжийн дагауг үзээ одоо энэ зохицуулагч байгуултууд биржүүдээс мэдээлэлд ая болтол тогтмол авах вэх. Mm -hmm. Тэгээд 20 цаяас дэсч үт дэс, юм. Одоо монтоор шилвэл их хэмжээгээр гүйлгээ ингээл 2 тийшээ хийгээд тэргээ татаж аваад ахсан бол энэ мэдээлэлч гэсэн бэлчман нөгөө зохицуулагч байгуултаа мэдээлэн нөгөө ухраас mm -hmm. дотооддоо бол хайрцангуу гайх байх гэж байна. Аа гаднаас шарын эсэргээрэ долларын хэмжээгээр наша биржүүдлүү шилжүүлээд тэргээ татаж төгрөг болгож аวน гэдэгт бол Тэрэн дээр харин биржүүд маань өөртөө яг ямар полисид дагах гэж байна тийм дүрм журм дагах гэж байна. Тэр нь нарай өөр асуудал болчих. Энэ бол монттой арай холбоогүй болчиход байгаа. Олон улс луу гаруулсаа арай өөр болохоо баг. Одоо сайн мэдгүй лаг ямар хөө болос яахгүй. Штувал хөрөнгийн тухай хувьтай улс шүүдээ тийм одоо манайх ч аа олон улсд энд талаар одоо ингэж яаж зохицуулах вэ гэдэг талаар ингэж маш их яригддаг. Тэгээд юм хувьтай улс баг цөөхөн байдаг. Аа за манайх хувьтай. Тэгээ доктор нь юу нэ stable coin-ийн тухай заалт гэж байдığım stable coin-ийн талаар заалт байна. NFT-гийнхаа л байхгүй аадаг. Stable coin-ийн талаар. Бас байхгүй. Тэгэхээр ер нь бол яг л жоохон өчир төтөлтэй болсон, өнөөдөр болсон байх. Гэхдээ ер нь хуулаараа хуйлаар ханюлах нь жоохон бас буруу гэж ярьдэг шн энэ ч нөгөө дэс инчаллаас тээ тэгэхээр хуультай байх нь жоохон буруу гэж ярьдаг. Гэхдээ энэ биржүүдийн листилэгдэх боёо бүртгэгдэх үйл явцал айгүй зүв арга хэмжээ болж байгаа гэж юунал харж байгаа тээ. Ер нь жоохон зохицуультай байх хэрэгтэй юм билэ Монголд бол. Тэгээ wild wild west шиг байж болохгүй шв. Cowboy-тэй кино шиг үүсэхгүй болохгүй шв тээ. Дундаа нэг тийшэ ингээл дурын ямаа босгол мөнгө босгол хүмүүнгээ алдангууд нь одоо баг чи Тэгэх юмш дээжлтийм чинь одоо унтсан байгаа нэг 10 жилн дараа өснө гэж хэлж болохгүй байхгүй тий. Хүн үнэхээр юм алтсан байвал тийм чинь үнэхээр ловоо үгүй юу гэдгийг бас хяндаг зөвхөлт нэг юм аа загвар ах хэрэгтэй шүү дээ тодорхой юм чинь. Тэгэхээр stable coin дэр гэсэн олон улс төр энэ загварыг гаргах гал олон улс ажиллаж байна тэг юм ер нь аль тийм шүү те тэгээд одоо скам гэж ярьдаг гем лойрийн шинжтэй үйлслүүд бол энэ зах зээл дээр нэлийн түгээмэл гэдэг юм аа тэг тэг тернэс бол сэргийлэх хэрэгтэй за дараагийн нэг сэдв болвол CBDC гэж ойлголтойгаад Central Bank Digital Currency буюу одоо төв банкны цахим мөнгө гэдэг те за тэгэхээр улс орнууд ер нь улс орнуудын энэ төв банкуд ийм цахим мөнгө таа олгох талаар Юуны баг 90% нь судалгааныхаа ажилд ороод эхнээсээ хэрэгчгэн хэрэгжээдтэй зах зээлд нэвтрэх нэг ч үед ингэ явж байгаа. За тэгмүүд яг энэ stable coin ягтаа л энэ салбар дээр ингэ асуудал үүсгэж ярагдаад ирэхэд юуны ирээдүйн stable coin ч байхгүй болоод төв банкны энэ цахим мөнгөөр солигдох юм биш үү? Ялаагүй нөгөө утга нэг агуулга нэг юм биш үү? Гэдэг нэг юм яваад байгаа. Тэгэхээр stable coin ошин тогтнох уугүй юу гээл нэг нэг талтаа болохоор үгүй ошин тогтно гээл эн нэр юу юм бодлоо тайд юм аа Монгол улсын им төв банкны дижитал цахим мөнгөтэй болвол монт гэдэг юмаг байдаг гараал за энэ тайлбарлачих үү За төв банкны одоо цахим мөнгө гэх юм аа тийм дижитал крис гаргаж байгаа болвол хөвчлэн ямар зорилгоор гаргаж байгаа бол улсын хэмжээнд яг л нэг limit байдгаараа байна за хэлт байдгаараа байна, цогцлолт байдгаараа байна. Тэгэд өөрсөлтүүд бо요 хөгжүүлэлтийн ажил эн чинь одоо бид нар програм ярьж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр цаанын ажиллах тэр програм платформын хөгжүүлэлт за тэр нь бол илүү нийтиг хамрсан одоо улс орны нийт зориулсан гэх юм уу? Ийм аа байдлыг ашиглах гэдэн гэж харж байгаа. Одоо судалгаанууд энэ харахад ч тэр яг ийшээ чиглэсэн когн бейс эдний судалгаа тайлanguудыг харахад ч тэр дандаа яг энэ зүг рүү ингэ тарж байгаа. Аа stable coin гарцсан байгаа байгууллагууд ч бас энэ судалгаан дээр н оролцож яваад байгаа хөөхгүй өөртөөхөө бидний яаж байх in гэдэг. Тэгэхээр mm -hmm. тэднийг харахад тэр жишэйг хараа ярахад бол илүү одоо хой хүмүүст илүү байгууллагуудад эсвэл нэг тодорхой хэсэг бүлэг хүмүүст зориулсан бүтээгдэхүүнүүд гарах тий. Илүү тэдний төлбөрийн асуудлыг шийдэх, уст дамсан төлбөрийн асуудлыг шийдэх, уст дамсан хөрөнгө орвол, тод таавлтын асуудлыг шийдэх талааса stable coin-ууд н анхаарад яг дотоодынхоо одоо нөх төлбөр тооцооны дээрээ бол төв банк нэ а цахим мөнгө маань одоо өөрө аа явх байдлаар ингэж дуургажлаа л гэж харж байгаа. Тэгэхээр биднэрийн зүгээс бол мут байдгаараа байна. Ямар нэгэн юм ирэвэн алга болгоно болон гэж бид нар юусаа харахгүй байгаа. Би бүх юм байдгаараа байна. Бид нар бол илүү зүгээр хүмүүсийн тэр нэг төгжигдэт байгаа мөнгө цаг хугацааны асуудал тий. Тэгээд тэр шимтгэлээс албатан юмыг шийдээ л гэж бодож байгаа. Эсэргээрээ энэ салбарын чинь Ата уламжлалт банкыг байхгүй болгохноо гэж хүн яриад байдаг ч тийм ээ. 5 жилийн дараа магадгүй Swift систем буюу банкнуудын харилцааг бүртгэдэг Swift байхгүй болноо гэж агай том том дуурд нь шүү дээ. Яг нь бол уламжлалт банкыг байхгүй болгохноо гэж темирхүү концепт буюу агуулга ингээл явж идэж дээ шүү дээ. Тэг өөрчлөлтүүд бол хийж болохгүй байх. Тэгж бодохгүй ямар нэгэн байгууллагыг алга болгоод бид нар одоо гарч ирэх нэг финтех байгууллагыг алга болгоо те эсвэл нэг банкиг алга болгоо салбраар нь тий салбраар нь эсвэл нэг төв банк аалга болохгүй те улсынхаа тийм юм ерөөсөйх байхгүйгаа төгсгөр аргадсан гэдэг чинь айллах эдийн засга дэмжиж байгаа юм үзүүлж байгаа үлс хөжөлж байгаа юм чинь хамтраа л явах юм ерэн зүгээр одоо заахан монгол монгол улсын хэвдэл төв банкнаас им дэжтэйл currency буюу захин мөнгөний талаар бол нэг тий одоо те бид нар судлаад эхэлсэн юм чинь юм тиймэрхүү мэдээлэл одоор алга байна бид нар одоо болох ч байгаа чиг гэдэг чинь юм уу Монтал хэдийн ингэдэд бүтцийн хийчих юм бол тэр Монголын цахим мөнгө болж болох уу зүгээр шүүд ингэ интеграц хийгээ тийм боломжтой. Бид нар нөөцийн менежментийн төв банк төрөй барьж болчихвол тэр нөгөө нөөцийн асуудал гэдэг юм чинь 100% алхал болчих واخхой. Эрсэлхүү. Жинхэнэ 100% эрсэлхүү Монголын токн болоод жинхэнэ олон улс руу гарах тэр үталга нэгтэн гэсэн үг. А энэ дээр харин нөгөө Яаж хамтрах вэ гэдэг чинь дараагийн асуудал болох байх л та. Төртөө яаж хамтрах уу гэдэг чимээс. Тэгээ одоо нэг цог joint venture шиг юм байгуулах гэдэг штеп тээ хамтэрсэн компани төв банктайгаа байгуулах гэдэг чинь хүмүүс болгоны ууг мөрөөдлөжтэй. Одоо stable coin гаргах гэсэн хүмүүс юм мөрөөдлөхгүй. Аа тэгтээ тэр мэлпэр ус байх үгүй юу? Харж лвэ. Бид нар бол хамтрья л гэж бодчихъя төв банктай. Гэхдээ яахаа жахаа хугацаа шаарддаг байх гэж харж штеп тээ. Тэ өөрсдөө батлах хэрэгтэй болов тээ. Хэрэгжилж болж юм аюулгүй юм гэд бид нар ингээ хийчих штеп энийг жаха төстөө байдлаар те бүгд яаж хамтрах вэ гэхэл ийм ярэл болох байхalta яриад үү? Таид ер нь өөр одоо олон улсын бирж дээр гарахаар төлөвлөж байгаа юм байна уу? Одоо Монголынхан биржүүд дээр л яж байгаа шүү дээ, тийм. Тэр үүний ярсэн төслүүдээ хийгээд 1.5 тэрбум айхсгчд тэгэд биржүүдээр гарахаар төлөвлөж байгаа. Нөгөө шаардлага нь биржүүдийн шаардлага нь өөрөө листинг фийг өндөр. Дээрэс нь одоо нөгөө цагцгийн волюм гэдэг ага. За нийт монтой хэмжээ чинь хитэн гэдгийг асууж байгаа. Тэр энэ төр нэг доороо аж нэг 5-10 сая доллар вэч их цаарын 10 $ л гэж байгаа том бржэд болов. Тэгээд дээрэснээ төлбөрөдөлнө. Тэгээд айгуулна шаардлагуудыг биелүүлнэ. Тэгж иш харддаг. Тэгэхээр энэ дөр нь нэлээд хурцаар шаардна. Бид нар бол гарнаа гэж төлөвлөсөн. Гэхдээ энэ жилдээ бол гарахгүй байх. Дараа жилдээ одоо төрүүний хэрэг ярьж хаа төслүүд хэрэгжээ дотоод байгаа айгуулч бол гарчнаа гэж төлөвлөл хийж байна. Нэг чэйгэл хийж байна. Айл хол хурдтай гарах бол сайн л байна. Гэхдээ нэлийн зардалтай. Нэлийн зардалтай. Нэлийн төвхтэй. Хүмүүсийн боддог шиг тийм амархан ингээд г та Binance дээр жишээлбэл гараххад ота би бол тол гоо гаргаж юмсыг Binance дээр очиж үз гэж хэлмээр юм тий шарлахыг хараа үз тий тэрэн дээр гарах гэж нэлээд олон хэдэн жил бол хослол гэж ялгалт өгдөө штэ тий ота юу гэдэг хослолыг за би тайлбарчихно ота юучин тий хослол өгдөө штэ танах дээр тийм хослол өгдөө юм биш дээр ота USDT mint бага аа за тэр ота a tax дээр бол бүх төвөрөг гисэн байгаа мнт хийж байгаа trade дээр бол Монттай холбоотой ингээд ослууд ингээд тустай бүр ингээд юм баганд явж байгаа trade-ороо үзлээ. Corrects дээр бол бид нэр төгрөг Монторл явж байгаа. MNT mount гэдгээр л явж байгаа. Төгр төгрөгө Монт болох хөрөнгө явж байгаа. Denote дээр бас төгрөгөрс Монт болох. За энэ хоёр дээр бол хайцангуу нөгөө босд токнуудын хэмжээ бас USDT-ийг эднээртэ холболт хийхэд нь хуцаа шаардлага болохоор арай ослууд нэмэгдэж байгаа. Явандаа нэмэх гээл явж байна. IDAX дээр болохоор монтоор явж байгаа цэвэр. Аа. Оронгуутаа төргөвөл шилжүүлэгмэд монт болж орч байгаа гэсэн. Шууд OTC байдлаар явцдаг. Buspirch-ийг одоо нөгөө монт тэлбэлцэхгүй. Монт бирж байгаа хгүй. IDax. За, тэгвэл би Монторо долларт таргамжаатай coin авч болох уу? Болно. Аа. Ямар ч coin-оо тэлдэж авч болно. Одоо биткойнчлоор авч болно гэсэн үг шүү дээ, тийм. Тэр одоо маш инженериэр бол IDax дээр ороод MNT-г цослох болов тед нар чинь дандаа Монторо авч болно л гэсэн үг. Үгүйсээ Тэгт тэрийн үгээсээ тэгт ойлгох шаардлагагүй болчих таахгүй юм уугээсээ зөв төргөө шилжүүлээл тэрүүрээ авч чинь аа долларт байвал доллараар авч болох нь нжээ баган ингээд баган баганд оролцсон байгаа ослодно тэрхэн хүн ороод толгоно нэрхэхгүй илүүгээр нь юу авч болох вэ гэдэг нь ойлгомж таах гэсэн хоёлоо байгаа биерч үдэ дахиад нэг тодорхойлох хэл чи аа бүр ихэндээ би хэлээгүй юмшний царын ганц стейблкоин мөн үү одоо Монголд байгаа царын ганц бол биш анх гарахтаа царын ганц байсан дараа нь CoinHub дээр бол аmndt гэдгээр гарсан байсан тийм тэгт тэрийн болуулык одоогор хэрэглээнд бол байхгүй зөвхөн тэр бирж дээр л ингээл воль юм ингээд явж байгаа. X meta гэх ханы гаргацсан байжгаад болцсон шиг санагдаж байна. Аа. Тэгээд одоо арай өөрөөр явж байгаа. Аа. Тэгэхээр одоо Монголд нэг хоёр стейблк байна гэж үздэг жаа. Ерхидэ хойлынхын цаг ол яг цаг гаруй хэтэрсэн явж байна. Тэг тийгээд аа Ярэхэм үүнихтэй энэ крипто салбар, JVC ерөн хөрөнгийн салбарт ярих юм ихтэй байдаг. Тэгээд крипто салбар өөрөө ярих юм ихтэй. Тэгээд аа, эсвэл та саначлаа. Дахиад нөгөө байгаа бийжүүдээ баталгаажуулаад нэг хэлээд өгөөч э гэж хэлсэн шүү дээ, тэ. ITAX TAX trade correx ди надаа тийм бас i dagsta ksi-н ялгааг яруулах нэлийн цаг авчихаг гэж байна. Тэр үнэ зүгээр одоо i dags шинэн, dags нь хуучин гэж ойлгож байгаа. Тэгээ, тийм. Тэгээ, ерөнхийдөө бол аа bit 2 нэг цагийн хугацааныг авасаа бүх ойлголтыг ингээл нарийн ширнийн тэ талбирлах айгүй хэцүү, багтай хат айгүй хэцүү байдаг. Тэгэл ингээд чатхараал нэг юм ерхий ойлголтуудыг ярьж байгаа. Тэгээд үтж байгаа сонсч байгаа хүмүүс маань өөртөө сонирхоод сонирхлын татвал бүх мэдээлэл байгаа тийм байна. White paper нь байгаа. White paper-ийн уншаар айгүй ойлгомжтой. Тавч тодорхой юм билэ. Би бол маш олон cognitive white paper бүтээн уншсан. Хүн тэгэхээр өдөрдөл тэр тунд айгүй ойлгомжтой тодорхой санахцсан товч. За, тэгээ ер нь сүүлийн асуулт талтаа Монголын ерөн крипто зах зээлийн ирээдүй гэж харт н би те те одоохондоо жоохон надад бол харанхуу харагдаад байгаа юм уу яг ихэвч төслүүд маань одоо баггүйл ажиллагаа зогсонг болсон за хитгэн төслөл өөрсдөө ингээд те үйл ажиллагаагаа аваад явж гинэ тэгэхээр итгэл алдарч гинээ би бол өөрийнхөө ингээд евроорж харахаас жоох хэцүү байдаг ягаад гэвэл тухай үедээ миний хідэн монгол коинууд авч исэн бас л нэг хүний хөрөнгө оруулалт шүү дээ те яг хаалдаж болох мөнгө байсан хідээч гисэн аюулттой байдаг байхгүй ягаад гэхээр монгол төслүүд өөртөө яг юм олон улсын төсөл шиг юм цогц шийдлүүдд танилцуулсан юм уу тайлхнасаа Яг Монгол гэхэрэл ингээ муу байх гээд таагаа юм уу бас мухааштай дээ. Тэгэхээр ирээдүг нь яаж хартын? Мэдээж гэгээлэг ирээдүнг нь зөндөө байгаа. Тэгээд би аль зүгээр сүрэг талын хашнаа хэлчлээ. Ихэнх хүн ийм бодолтой байгаа. Тийм баах. Ниитээрээ. Одоо би өөртөл бид түр нэрсэн шүү дээ. Coin дээр ингээ бахан мөнгө алдчихсан. Тэгэхээр буунераар ер нь мөнгө алдсан хүмүүс бол сүрэг байх нь хараггүй. Аа хөвгчлөлөөр яриа үсгэн бол төртө төрмө одоо зөвхөр би жишээ явааяр чи. Америкт 1500 анх 1500 машины үлдэр боож хаад дөрө web.com crash гэж бахав вебсайтууд гарахад бас их дэгнэн үлдсэн тий папал гэж зарим финтек болол тий сая хэсэг ингээд финтек гэхэд бас финтек бахан компаниуд гарч гал зарим нь алу болсон гэл. Тэгэхээр одоо яг энэ coin а за NFT ч гэсэн инчирээ орно тий блокчейн дээр яг энэ хийж байгаа энэ төслүүдийн хувьд бол шигшигдээд яг ота нөгөө нэг хуцагаараа гэсэн үг шүү дээ. Ирээдүйд яг ингээд зөв явх хстанууд нь ингээд даваад давах хстад даваад аваад тэг яг зөв замлаараа хөвгөөд тэгээд үр ашгаа өгөөд мэс илүү ойлгогддук болоод яг л бусад технологид бид нэр яаж сурсан, яаж одоо ашигладаг үлээ те утасаараа зээл ингээл авах нь нормал болчиход шүү дээ те тэр энэ бүх юмнууд ингээд нормалолоод интеграци ажлууд хийгдэв те финтек аппууд маань криптотой холбогдоод уягдаад хүн зүгээр утасаараа бүх юма ингээд хийдэг болчихдаа маш энгийнээр токн авчдаг те тэгээ бүгд ойлгогддук болдук ийм зүглөгөө болох явх а замдаа бол мэдээж олон даваанууд цогцолтууд те мөнгө алдах Тэгэхээр нөгөө нэг шалгаулахчих юм уу те энэ юмнууд чинь болж ижил их зүгт нь шалгарч үлдээ штэ оо тамирч нараа юу хамгийн фид та оо хамгийн мундгууд нь л аврагд болох ёстой те тэгээд аврагд гарч ирж байгаа шээ гарч ирнэ өрөө чиий хэлгээр ерөнхийдөө юм уналттай зах зээл дээр ингэж шалгарэл явагдчихэйдэг те зах зээлийн цэвэрлэгэ явагдчихэйдэг гэх юм уу нэг юмсандаа оо та унах төслүүд нь унад шалгарч үлдэх нь үлдээд тэгээд буцаад бүх маркетт ингэд болно мөчлөг өрөө те за Би түрүүн бас хэрэглэн нэрнийг маш санала. А стейкидгийн үйлчлэгэндээ болцсон гисэн штэ болох ч байгаа. Билүү бол. Одоо арт аптер зүгээр хатгалаад өгөөж хүрдж байгаа. За айда акстер гэсэн монто барьцаала зээл авч байгаа. Тэгээд арт маны дээр пулуд дээр орж ирч байгаа. Ийм хатгалаад нөгөө өгөөж хүрттэг дээр хувь нь 12 баг. 12%. Монто хатгалаад 12 хувийн жилийн өгөөжтэй юм байна хадгаламжийг бол тавьж байна. Банкны хадгаламжийг бол тавьж байна. Банкны хадгаламж 10% байгаа хамгийн өндөр нь зөв үү? Тэгэхээр би зарим байгууллагууд дээс нэмэгдээд байгаа. Банкууд төр нэмжиж магтдаггүй. Бас урамшуул гэх нарт ингээд бүтэх туудад гарч байгаа шүү дээ. Тэгтээ яг хав Тэрнтэй дүж хүзл бүтээгтун гаргы гэж бид нар утсан. Заавал ингэ мөн сул байлгаа явах таа гэж бодож гаргасан. За, ер нь бол надад байгаа мэдээлэлээр 10% байгаа. Тэр бодлогын хуу нэмэгдчихэж 10% болж нэмэгдсэн байхаас үлдэттэй. <coughs> Тэгэхээр яг ха 12% гэдэг бол хатгаламжнаас болт авсан хүү юм байна. Тэгэхээр Монто адилхан нөгөө төгөрхтө тэнцдэг учраас Монто стик хотл хийгээд 12 хави өгөөжтэйлт авч болох юм байна. Ийм нэг юм бодит хөдөлгөөнийн хэлээ төгчэй гэж үсэн байхгүй. За тэгээд stable coin-ыг ярих ярихад болохороо ер нь бол оо Монтигэл ярих байсан. Тэгээ өөр нөгөө coin яриг аа тэнь аль нэг газрыг дөвөл гэж ингээ ганцаар нь ярих хэрэгтэй байсан шүү зүгээр өөр газртай харьцуулж ярья гэдэг чинь ингээ Монгол байх байгаад энэ зах зээл нь яг юм тоглоход чнь төхөн байгаад байгаа учраас ингээ өнөөдөр бит 2 ярила за сүүлийн асуулт гэх юм бол ер нь танаа багийн гол одоо зарлагтай нийгэмдээ чүмүүний зах зээлтэй үзүүлэх гэсэн нэг нөлөө байгаа шүү дээ тий за бид нар нэг ийм юм яагаад нэг ийм дэлвшлиг авчирмаар байна ийм юм үр дүн үзүүлж байна гэдэг нэг юм Тэмцүүлэ. Товчор хэлэх гэж оролдъе. Би угсаа нэг яриа алахар бахан тороллон хүмүүсний талаар хэлчихлээ. Зөвхөн зүгээр зүгээр энэ илэрхийлчихлээ. Аа, манай зорилго бол урья гэх юм уу, компани өрөө ололт блокчейнийн эдийн засгийг Монголын эдийн засагтай холбох гүүр нь болно гэж. Бридж болно тий. Гүүр үл. Аа, хүмүүс Монтороо аа, тэр тусмаа одоо ашиглаж байгаа Fintech app-уд Most Money тий, Art App, Order Pocket, ингээл Map-аа инэ app-уу дараа интеграц хийгээд Монтороо Олон улс төр байгаа биржүүдээс токэн авчдаг те хөрөнгө оруулалт хийдэг зээл авчдаг за бусад отаа даатгалын бүтээгдэхүүн ч гэсэн аваад тэгээд гуйлга хийдэг те мөнгөө шилжүүлчдаг ээж авлага ахт өнөр л үгэ тэгээд дотооддоо илүү баг шимтгэлтэйгээр төлбөр тооцоон ч гэсэн ашигладаг тэгээд бирж хорондоо шилжүүлгээч хийдэг энэ боломжийг л зөвөр хүн гар уцнасаа бүгдэнд нь одоо бүх монголчуудаа үргэ ял гэж бид нар зорьж байгаа энэ бүх үйлчлэгийг уцнач ингээгээд дотоод төхөө альж байгуулгыг алга болгохгүйгээр бүгдэнтэй нь хамтраад оต монто хэрэглийн нэвтрүүлэг яг гэдэг тим зорлигтай явж байгаа. Тэгэхээр энэ зорлиг бол бийлүүлнэ гэдэгтэй бүрэн итгэлтэй явж байгаа. Аа хөрөнгө оруулагчид нар одоо энэ хамтарч байгаа байгууллагууд маань өөртөө яг энэ саний яриад байгаа төслүүдийг хийхэд оролцох сонирхолтой байгаа байгууллагууд өөртөө хөрөнгө оруулт хийгээд манай компани туцад оролцоо явж байгаа. Тэгэхээр энэ хүмүүстэй хамтраад бол ирээдүйн энэ ажлыг хийж нээл гэж бодож байгаа. Саний энэ алан зүйлсийг хийхэд хэдийн хуцаа гэж харж байна. Дундчаар би мөнгөн монтоор мөнгөн гоёлы хийдэг болохоо би хидээ хуцаанд хөлийг шаардлагатай. Хөгжүүлтүүд тохиролцоо. Тэгээд хэрэглээ энэ бүх юмныг бодоод үзэхэд нэг жилийн дотор амбицлаа бодвол яг нэг жилийн дотор хүрдун гараад эхэлчихвэ. Яг бодит хэрэглээнд гараад саний ярьж байгаа бүхмөрөөдөл биелэх ин тодтол нэг 2-4 жил болох ба. Тэрийг яг нөгөө технологич өөрөө юм геометр прогрессор девчдик учраас мэдхгүй байгаа даахгүй. Гэтэ 2-4 жил гэж бодож чинь тэгэ унхээр сайн ярьж байгаа үйлчлэгч нүүдэг нэвтрүүллээ гэж ботход зах зээлч мбол үлэм хэмжээгээр томрох шаардлагатай болох юм ээ. Тэгээд аль салбарыг алга болохгүй гэж байгаа боловч ихэнх жоохон салбаруудын зах зээлийн багтаамж руу нীলэн халтаар сонс үтчихээн одоо мөнгөн гойлгох юм уу те. Ягхон мэдээж альве нэг зүйл хэлбэр болох нь хэрэглэхч биднэрт ашигтай. Игтээ ягхон зах зээл дундаа өсөлтөөл үзэх юм ээ. Тэгээд бас шалгарлал явахдах билгүй дээ. Гэж ил харж штэй те. За одоо юу нөгөө тэр шалгарл гэж ярьж штэ өрсөлтөө ингээд өрсөлтөө үгээс үүсэний эрүүл өрсөлтөө а гэхдээ биднэрийн бас одоо анханасаа тавьсан санал бол бүх байгууллалтад олцсон төстэй байгууллалт эх хөрөнгө оруулагчаар ороч аа гэд бид нар ийм юм гарах гээд нэг хит дүнтэд нийлчээд ингээд доош хараа суугааг واخхой хүм болгоныг орж ирээ ч гэж хэлсэн тэр хүмүүс нь мэдчихэгээ би өөрөө хүмүүстээ утсаар яриад захирлалтаа утсаар яриад араас нь холбогддоо явжсэн тэгэхэр одоо ч гэсэн тэр санал маань хэвээр байгаа шинээр манад төвцөө зэрэгчээр хөрөнгө оруулаг инжиа гэж байгаа байгууллагууд ахмбал бүгдд нь нээлттэй надтай холбогдоод манай тусад оролцоод тийе манай хоронд оролцоод хөгжүүлэлтээр нь оролцоод ингэ явааче бүнөрөөрөө нийлээд энийгээ ингээ хөгжүүля л гэж байгаа. Тэгэхэр өөрсөлтөг байсан ч гэсэн манай оффис шигч алчихсан бол ачаа арай өөр замлаар явах гэж байгаа байхгүй юу? Яг заавал нэг өөрсөлтөн хийсэн илүү нийлж боллоштой нийлж нэгдсэн нэгдсэн хийж байгаа. нийлээл гээд. Аа тэгэх юм бол илүү олон үйлчлэгч нүүдгийг илүү олон хэлбэр замаар авдаг болно аа тий бид бүхэн. Өнөөдөр ямар ч тач бидний урилгыг хүлээж авч гисэн баярлаа. Тэгээ би нөгөө айгүй олон ихэнх нь хэлж исэн олон дугаар уламжилт хөрөнгө ордолт та ярьсан тэгээ нэг юм тэнцүүлэт энэ бас энэ крипто салбарыг яриад аваад тахстай юм шиг байна. Угаасаа хөрөнгө оруулах сонирхч хүн болгон хөрөнгөний бичгийг сонирхч энэ энэ талтайч гэсэн сонирхч шүү дээ. Крипто салбарын ч гэсэн сонирхч байгаа учраас тэгэхээр за stable coin гэж юу юм бэ? Яасан бэ? Эс юм бэ гэж бодоодсэн. За mont гэж юу юм бэ? гиспартадис энэ хүмүүсээс тодорхой хэмжээний би хариулт өгч чадсан болов уу гэж найдаж чинь те тэгээд өнөөдөр бидний урилгыг хүлээн авч ирсэнд баярлаа. Баярлаа. Мөн подкастад дууслалтан сонсон лимончууд та баярлаа. Монголын өрнгийн биржис фолстри цахирын үнди өршлөг дотоотгадад энэ бизнес ханхуугийн мэдээ мэдээллийг ажлын өдөр болох нь өглөө 7 цагаас авахыг хүсвэл Lemon Press-ийн вебсайтэд email хаягаа бүртгүүлгээд тань галттай. Ингээ дараагийн даваараа дахин сонирхолтой зөччөнд иргээд болц. Баярлалаа. Баярхтай.